Big Big Family маань part 2 маань эхэлж байна. За тэгээд энэ удаа онцгой зочид орж байгаа. Дээрээс нь бид нар ярих юм маш их байгаа учраас нэг ингэж хувааж бид нар хэсэгчлэн гаргаж байгаамаа. Тэгээд хоёр дээр бас бидний хувцас бас өөрчлөгдсөн байгаа хэрсэн үзэгчтэй анзаарсан байхаа гэж бодож байна. Тий. Тэгээд одоо хувцсан дээрээ хүртэл бид нар ингэж одоо ач холбогдлоо гэж анх удаагаа ингэж Big Big Family-гээ хийж байна. За тэгээд одоо энд маань орой олж байгаа учраас орой минь төргий. За тэгээд орой хоол бол ямар амттай байна. Тэгээ та нарт одоо зориулсан одоо бидний амарч байгаа энэ ресортоос бол спешиал хоолоо гарын хоолоо гаргаж гисэн байгаа. Тэрний яг төвшөө хийсэн юм шиг ярьж байна. Ямар байна? Сайн промо цайгуусан. Тэгэд бидний байх хугацаанд ийм сайхан үйлчлэгээгээр одоо үзүүлсэн одоо эдний байгууллагын хамт олон болон бас ари албанд ажиллаж байгаа тогоочд амттай сайхан хоолоор дайсан. Би өөрөө бас нөгөө тогоочийн жаргал зовлон мэдэх учраас тэгээ тогоочд ерөнхий тогоочд маш их баярлалаа гэдэг хэлмээр байна. Тэгээ гойрох амралт уу. За түр хайр нэхлүүлсэн учраас миний хайр одоо асуултаа ихлүүлчих. Чи хоолтойгоо хөлөө идсэн байна. Сайн байцгаана уу? Ээ сэтгэл хөдлөлтэй. Идүүлээ жоохон юм идчихтэй ихлэж жоохон. Эсвэл шууд ярих уу? Оо яри яри. Яаж чи зүгээр дуусчих та. Ямагт юм штэ. Би нэр амралтын хоол идж байгаа зүгээр бонус олгоод мэдээлөхөд энэ амралтыг яагаад нөгөө сонгосон гол шалтгаан юу вэ гэхээр энд юурээс алкохол зардаг уу? Тэрийг би бүр онцолж хэлмээр байна. Яг түр хүүхдүүдээ хажуу цогтон хүн байхгүй тийм. Найдвартай, аюулгүй. Найдвартай, тэгээ тамиг татчих байгаа хүн байхгүй. Тэг ингээд ийм том тоглоомын талбай дээр хүүхдүүдээ ингээд гаргачаад өөртөө дээрээс нь ч юм уу эсвэл өөртөөс оролцоотой ингээд амарч яж болох. Ийм сайхан амралтын газрыг сонгосон байдаг юм аа. Юу нэг ингэдэг шүү дээ. Амарланч явж ирчихээ яг амарсан хүн байна уу гэдэг. Яг үнэхээр энэ ч бол амардаг юм байна. Тийм байгаа ч тийм. Тэгээд маш том хүүхдийн тоглоомын талбайтай. Тэгэхээр хүүхдүүд тийшээ бүгдөр яваад байгаа. Тэгээ ээж аваатын цаг гаргах боломжтой. Би бол эн чинь бол одоо юу гэмтэй. Яг л эхний өдрөөр хуйлахна явж байгаа юм шиг л явж байна. Бараг л тий. Хүүхдүүд тийшээ тоглоо явцсан, сайхан идэж уугаал, найс нартайгаа цагийг өнгөрүүлээл. Үнэхээр гоё тав тухтай байна. Нөгөө зөндөө олон амралтаар л явж үзсэн. Тэгээ яг өөр ингээ мэдэрсэн хүний хувьд бол энийг хамгийн түрүүнд одоо санал болгомоор байна. Тий. Тэр нь бол гэр бүлийн гэдэг яг тэр онцлог нь өөрөө айгуу сайн шингэж өгсөн концепт дээр тий. Жишээ нь орой бол яг ингээд энэ агаарт 23 цаг болгонгүй төрөн бүгдээрээ ундах юм айгуу гоё дотоо журамтай байна. Яг журмыг баримтлсан. Нэг бодлын нэг жоохон багт нэг хүүхдийн цэслэн дээр яг нэг цаг заацсан байдаг шиг. Тэгтээ нөгөө бодлын бас үнгээр яг нэг юм ирээд агаарт төсөн юм тайван амглан амрах ундах цагийг бас их зөв зохицуулж тодорхой болгож өгсөн бас их ухаалаг шийдэл гэж ярьж байгаа хүмүүс нь ч гэсэн айгүй ухамсартайгаар яг дүрмийг баримтлаж байгаа. А эргээд нөгөө яг фидбек авах буюу яг тэгнэц гэдэг нэм тангараг авчиж нөгөө хүмүүс манаас ирдэг гэсэн. Тэгэхээр ер нь бид нар ч гэсэн бас тэр зарчимд бас альваа энэ газрын хууль дүрмд бас ингэж тодорхой хүндэтгэж сурах хэрэгтэй юм шиг санагдав. Тэгээ чүн хүмүүгэнд ямар нэгэн хатуулаг өндөртэй юм хүмүүс авч орж иж болохгүй байлээ шүү. Уудэнд эскантан байлээ шүү. Шууд гээ шилний юу гараад ирж байна. Улаан гэр тасаад. За одоо би нэг супер асуултаар эхлэе гэж бодоод байна л та. Тэгээ түрүүн яг хэллээ. Гэр бүлийг одоо энэ орчинг бол аюу гоё ингээд тогтчилсан байна гэд бид нар бас ажиглаа харлаа шүү дээ тий. Тэгвэл гэр бүл гэдгийг нэг гоё тодорхойлоод хэлвэл тус тустай гэр бүлүүд юу гэж тодорхойлоод хэлэх вэ? Энэ гэр бүлийг яг юу бүрдүүлээд байна вэ тий? Энийг нэг гоё тодорхойлоод хэлээч. Энэ гоё хоолны араас гэр бүл судлаачаас эхэлье. Судлаачаас эхэлье та. Гэр бүл хайраар бүтээгдсэн бяцхан ертөнд гэж би хэлэх дортой. Миний одоо хамгийн хэлэх дортой үгс нэг тий. Хайраар бүтээгдсэн тийм бяцхан ертөнд яг өөрсдийн гэсэн хоёр дөрм ертөнцөө хөдөх үзэл тий. А бас нэг нь хаа нэг нь хатан хаан тий нөгөөх нь ард иргэд гэдэг ингээд нэг тийм зүйл байгаа. Тийм ард уус байгаа. Тий. Том жижиг эсвэл ам бүлийн тоо эсвэл ямар байранд ямар байшинд эсвэл гэр бол таа намдирч байгаас үл хамааран энэ бол миний л одоо тий одоо манай л гэр бүл тий энэ бол зүгээр хайраар бүтээгдсэн тийм бяцхан ертөнц. Миний бодлоор бол гэр бүл гэдэг бол ерөнхийдөө бүх юмний тэр тусмаа тухайн улс нийгмийн гол оршин тогтноо үндэс суурь нь болж өгдөг юм болов уу гэж боддог. Жохон одоо том зургаар нь авч үзвэл ер нь төр одоо тогтвортой байхын гол үндэс нь гэр бүл тогтвортой, элэг бүтэн хамтдаа байх тэр үндэс болж өгдөг байх гэж бодож байна. Тэр тусмаа элэг бүтэн ийм эрүүл сар уулуур амьсгал тунд өсөж байгаа үр хөөхөт гэдэг чинь өөрөө гэр бүлийн хамгийн
гайхамшигтай хамтдаа бүтээж байгаа бас их том бүтээл бүхий үнэт зүйл болж байгаа гоо. Тэгээ эргээд яг тэр гинж холбоогоор ингээд илэг бүтээ юм сайхан тэ эрүүл сарвал харилцаатай нэг нэгнээ гэсэн хайрлж хамгаалдаг ийм сайхан хүчрэх гэр бүл болохын хэрээр уус гэрж гэсэн өөр ихтэй хүчрэх болдог байх гэж боддог. Зүг шүү тэ. Та одоо танах та юу гэж бодчих вэ? Аа юу гэж бодчих вэ? Би үгүй шүү. Тэг би бол санал нэг байна тэ. А тэгээд мэдээж гэр бүл ийм гол үндэс бол мэдээж аав ээж хоёр тий миний бодлоор тий аав ээж хоёр тэр гол хамгийн том одоо модор бол хамгийн бүдүүн бат суурьтай үндэс тий тэр үндэс өөрөө гимтэх ч юм уу тэр үндэс өөрөө буруу тийшээ ургах ч юм уу ингэх юм бол бусад мөчрөө дээшээ явж байгаа тэр бүхэн бол буруу тийшээ явна л гэж бодоод байгаа. Тэгэхээр бол аав ээж хоёр энэ дээр бол маш том оролцоотой маш том одоо хундаам шүү энэ дээр анхаараарай. Яг үн. Тийм үү. Яг аав ээж нь маш сайн үндэс нь маш сайн урагш байгаа юм тийм. Тэгжээж унахгүй яаж ч гэсэн. Гэтэ хүмүүс аягүй сайн гэр бүл гэхээр аягүй ихтэй модтой зүрэлдэг тий. Салаасан. Тий салаасан юм уучраас тэгж тайлбарлаж яриад байдаг шиг санаад байна. Яг энэ талаар яриа бит хоёр зүгээр юу гэх юм бэ зүгээр гэр бүлийн хэмжээнд өнгөрсөн 7 хоногт ярьсан. За. Юу манай дөрөв амлалтлуу яваад. Тэгээ би гэртээ хонох гэсэн. Нэг л болчихгүй. Нэг тийм хоосон. Тэгээ би хэлжээсэн. Гэрт ингээд гэр бүлийнхэн байхгүй бол гэр биш зүгээр л нэг тийм зүгээр хоосон орон зай юм байна гэж. Яг зүрхтгэлийг хамгийн их гоёор тэгж дүүргэж идэг. Яг өөрийнхөө ороо байх одоо хариун нэхээгүй хайр. Болцол нэхээгүй тийм уучлалт. Тэр бүх зүйл байдаг. Тийм л сайхан. Юу гэх юм бэ? Хамгийн нандин орчин. Байшин бол гэр биш гэж хэлсэн. Аа тийм би бол яг тухайн үедээ гэр гэдэг нь толгонд юм орж ирэн шүү дээ. Тэгээ би байшин бол гэр бол гэр биш гэж нэг тийм их юм. Наачс яг үнэ яг тийм би. Тэр айгүй олоодаа ингэж нөөж исэн. Аль хажуураа нөөс дахиад нэг өөр аль хажуураа гэл ингэж нөөж явах үед тэр нэг яриалцсан хаач чдсэн тэгэл гэр болчоод байгаасан уу. Нэг газар ингэж духтаа амьдарч байсан аа өөр газар ингэ амир хэцүүснэг жаарын зачаал нэг хоёр удаа тэгэл гэр болчихсон. Тэгтээ гахад яг юунд гэрийн ингэ гол юм нэг юм болоо гэж. Тэгэд ингэ сөүлтэн бодоодсэн чи заа хэдэн өөртөө өмсдөг хэргэлдэг ховтос хэдэн юмудаа тавиал ингэ л духтаа бол гэр болчтой юм бах та гэж ингэ л ярьдаг усхгүй. Тэр идгээ авч нөгөөд байгаа учраас тэгэж бодоод. Тэгээ сөүлтэн ингэ бодсон чин одоо нөгөө нэг яг хүүхдүүд дээр ингэ толгоорлд юм бай. Гэр одоо чи хэлэл мөхөш байх болно гэх юм санаа. Гэр ингээ дуу чимээ багтай. Дагнаа байхгүй тий. Хүүхдүүд байхгүй бүр ингээ нэг сонион амгүй чим шиг ингээ л нэг нэг чимээгүй хоёр хүн ингээ л байгаад байгаа чим шиг. Яг. Тэгэл одоо л аа нөгөө гэр гэдэг яасан чи хүндээ байсан юм шүү. Бид нэрт өөрт нь байсан юм байна гэдэг. Тэгэл малгай тавиал малаах гэдэг юм байна. Тэр нөгөө тоглоомын талбайг бүгднгийн өөртөө гараараа хийсэн юм биш. Тэр олс шүү үтри. Ой, цаврыг тэгээд өөрчлөх болох юм шиг. Биш, тэр олс татсан нөгөө. Аахаар ад жаргалын парк гэж нэрлэдэг байгаа. Ад жаргалын парк гэдэг нь болохоор ерөнхийдөө гадна хэсгээс тэгээд дотор хэсгээс бүтэж байгаа. Цаг агаар онцгой байгаад бас дотор ороод тоглох боломж. Аа тэгээд тий гадна ерөнхийдөө дэлгэх хөрөнгө гадна хэсэгтэй иж бүрэн олсон тоглоом нэг зүйл. Тэгээд ингээд гэрээс хүү тийм ирж ам. Хоёо гоц би. Тин замаа. Тий. Миний арчин хараа гэрэлээ. Чиг. Утгаар шара шара явчихсан шүү дээ. Тэрийгээ л хиймээр юм байна. Аа үе шарсан нөгөө гоё махын чинь тий. Гэр үлэрээ. Хоёо яра бахаа шарав. Тий. Тэг ингээд гэр үлэрээ ингээд хүлээгээд тий. Ямар гоё. Тий. Тавтаас аа үе. Хаашаа. За зэрэгт шийдсэн байгаа даа тийм. Одоо ажлынхаа байртай танилцсан. Одоо нэг ийм битүүр бас энэ нэвтрүүлгийнхаа дундар бас нэг имийг хайгаад бас ингээд хайхаж юу яах вэ? Одоо энэний ойлголтыг л авах гээд байгаа юм л та. Аав эжнэр бид нэр. За мөнгө гэдэг зүйл бол мэдээж амьдралд бол маш том байр суурийг эзэлдэг. Гэхдээ бүгдийг нь бол биш л дээ тийм. Бас ингээд мөнгөтэй харьцаж байгаа харьцаанаас мөнгөний үн цэнийг мэдж байгаа тэр одоо мэдрэмжээс тэр тухайн хүүхдийн амьдрал, цаашдын ажил хөдөлмөр, бизнес бүх юм шалтгаалаад байгаа тийм. Тэгэхээр хүүхдүүддээ тэр тусмаа өсвөр насны хүүхдүүддээ та бүхэн маань мөнгөний үн цэнийг яаж ойлгуулъя гэж бодож байна? Яаж ойлгуулж байна? Тийм. Хөдөлмөрийн үр шимээр үү? Аль эсвэл шууд энэ мөнгө гэл энэ юм байдгийг ингээд шууд бэлэн өгж ойлгуулж гинүү? Ер нь яг бид нар яаж ойлгуулах ёстой юм бэ?
Эдийн засгийн шинжилгээ ухаанд бол мөнгөийг юу гэж тодорхойлдог вэ гэхээр аливаа улс хөрөн хүмүүс хоорондын одоо санхүүгийн харилцааны хэрэглүүр төдий зохицуулалтыг хийдэг хэрэглүүр байхгүй тий. Өөрөөр хэлбэл одоо төвшөвдөр хоорондоо тодорхой хэмжээний санхүүгийн ямар нэгэн харилцаа үүсгэхэд тэрийг маань зохицуулж яах нэг гол одоо солилцох зүйл хэрэглүүр болж байгаа юм л да. А тэгэхээр мөнгөийг бол хүн зохион бүтээсэн. Өндөрлөгтөн хоорондын харилцаагаа зохицуулахад илүү ойлгомжтой хэлбэр болохын тулд зохион бүтээсэн. А харамсалтай нь энэ он удаан жилийн туршид явсаар байгаа одоо нөгөө утга учирыг нь алдагдаад мөнгө бол хүний эзэн юм шигээр ерөнхийдөө ойлгодог. Өөрөөр хэлбэл хэлбэр төдий зүйл, эд материал одоо тэр эд агуурш мөнгийг хит их дахин шүтэх юм явц үзэл бол ялангуяа одоо бидний үеийн залуучууд ч тэр маань дүүнерч тэр их түлхүү ажиллагдаад байна. Тэр бол бас яалтч хүний чухал ярих хэвээр одоо ойлголт мөн байх гэж бодож байна. Тэгэхээр миний хувьд бол зүгээр яг залуу эдийн засгийн судлаачийн хувьд дүүнертэй юм үеийн залуучуудаа хэлмэл санагддаг юм бол мөнгө бол ердөө л хэрэглүүр. Тэгэхээр тэрийг хүн олж ил байдаг, гарч ил байдаг. Тэрнийг ингээд амин сүнс мэтээр хүлээж авч тэ одоо нөгөө баг тий одоо хамгийн чухал хүнээс дээр тавина гэдэг бол маш аюултай зүйл байхгүй. Тэгэхээр одоо жишээ нь хүссэн юм хүн мөнгөөрөө худалдаж авах эсвэл хүссэн хүнийгээ ингээд мөнгөөр хөдөлгөж болдог гэж ингэж ойлгож байгаа бол энэ хамгийн буруу том эндүрэл гэж хэл. Хүний мөн чанар бол хэзээж мөнгөнд оршдоггүй. Хүний мөн чанар бол тэр хайр, нэг нэгнийгээ хүндлэх хүндлэл, итгэлцэл дээрээ суурилж байгаа. Тийм учраас мөнгийг бол ямар ч тохиолдолд яг тэр хэрэглүүр гэдэг тэр төвчөнд л харах хэрэгтэй. Мэдээж байна, байсаар байгаа, байсан ч байсаарч байх болно. Амгалан зохистой төвчөнд тэрийг өөрөө удирдах сурах хэрэгтэй гэсэн үг байна. Тэ. Тэгэхгүй бол тэгээ өөрөө нөгөө зохион бүтээсэн зүйлээ ха боол нь болж тэрний араас ингэж одоо нөгөө нүдэ ухаад өхөөсч боцохгүй тийм аимшигтайгаар бас жодоггүй те байж юусо болох. Ер нь бол яг нь Мишель Обамагийн номдэр гардаг санагдаж байна. А баян гэдэг юм уу хүнийг бол амжилттай хүн гэж үзэхгүй. Мөнгө их мөнгөтэй хүн. Яагаад тэгэхэр мөнгийг ямар чаргаар бий болгож болно? Авилгалаар, луувраар, заллингаар, хулгайгаар одоо мэдэхгүй ингээд буруу замын ч юм уу хүн мэддэхгүйгээр юм буруу шиглэлээр явдаг. А гэтэл яг үнэн чанартай амжилттай чигт хэмжүүр бол чи хичнээн хүний амьдралыг сайн сайхан руу өөрчилсөн. Эсвэл өөрчлөхэд ядаж бодтой нөлөөлөл үзүүлж чадсан бай гэдгээр чинь хэмжигдэнэ. А тэр төрөг хөдөлмөрлж байгаа хүнийг хөлс нь үргэлж дагаж явж байгаа. Хүүхдэд бол миний бодлоор одоо битэр бол одоо амьдад ингээд өөртөө юм төсөө гаргаж өгдөг болсон. Тэгээ сая баян үлгээ явхад яг тэрийг ингээд яг боддоор туршаад тэгээд сурах гэдэг юм байна. Одоо манай хадмад амдад бас тодорхой төсөө гаргаж өгөөд тэ энэ бол амдын мөнгө гэд. Тэгээд ингээд инкээр нөгөө тухайн хүүхд нэг юм өөрийн гэсэн нэг юм зарцуулах эрх мэдэлтэй байна гэхээр тэрэндээ нэг талаар ингээд айгуу тийм баярлж байгаа одоо юу гэх юм те би юу ч авч болно гэсэн сэтгэл зүй байгаа ч гэсэн нөгөө талдаа энийг ингээд бас зарцуулахдаа хэрэгтэй юм авах хэрэгтэй гэдэг тэр юмыг нь одоо аав ээж нарын дамжуулж хэлж ойлгуулах ч юм уу те. Тэнгүү цай үлгээд бол манай хүүхд нэг юм яг тухайн нутгийн юм нэг шүгэл шиг юм авж байгаа. Тэгээд ингээд би бол юун зарцуулах хэрэгтэй гэж хэлсэн. Одоо юун зарцуул зүгээр гэж хэлсэн гэхээр одоо онцгой содон те нэг юм чи ахиж үлгээд одоо магадгүй ойр хүцэн ирэхгүй гэж магадгүй штэ. Тэгэхээр онцгой содон чи үлгийг санагдуулах тим юм аваарэ гэдгсэн чинь нэг юм юуны бүргэдийн өд аваад тэгээ ахиад им тухайн одоо үлгийн нутгийн юм шүгэл гэд тим хоёр юм аваа. Тэгээ тэр хоёр нь бас хөөрхөн үнтэй. Тэгтээ тэрийг авснараа тухайн хөлт мөн ингээд амар нандинад. Тэгээ нөгөө мөнгөд үлдсэн мөнгө бол үлдээчихэж байгаа. Ингээд хадгалаад одоо бол би болцсон ингээд авах юм авчлаа. Би ингээд нөгөө үлгийг дуусгах юм авцсан. Одоо бол боллоо гэх. Тэнгүүд яг хоо миний ойлгосноор бол одоо хүүхдэд бас өөрт нь ингээд нөгөө тодорхой хэмжээний эрх мэдэл өгөөд нөгөө өөрт нь ингээд тий итгэл үзүүлэх шийдвэр гарах боломж нь олох тий. Тэгэх юм бол хүүхэд нөгөө мөнгөний үнцнийг бас айгүй ойлгож харьцах. Тэгээ тийм нөгөө бүгдийг нь үүрэх цацах биш тий. Чухал буюу одоо яг дурсамж болгож үлдэх ч гэдэг юм одоо тухайн нөхцөлд хамгийн хэрэгтэй гэсэн зүйлээ л худалдаж авах гэдгийг эцэг их буюу энэ хамт байгаа хүмүүс нь айгүй сайн үлгэрлэх хэвээр юм лээ. Тэгээ бид нар л ингээд цацаад байвал хүүхэд ч гэсэн цацаад сурах байх гэдэг тий. Тийш тий. Тэгж ч сургаж байгаа одоо нэг 6 настай хүүгээ. Манай би бүлээ хөдлөхөөр саяхны хүртэл манай хүүхдүүд мөнгөний үнцэн ерөөсөө мэддэггүй байсан уусаа мэддэг чинь. Тэгээж аав ингээд амттай юм авч өгчлээ. Дуртай тоглоом юм аваад өгчлээдэг. Тэг эвдэрсэн ч харамсах юм уу чинь тий. Мөнгө гэж мэдхгүй. Тэгээ саяхнаас болохоор яг тийм санхүүгийн мэдлэг боловсрал авах юм бол бид хоёр нөө мөнгөөс эффектлэг авч өгсөн. Тэгээ бүх зүйлийг мөнгөөр худалдаж авдаг үнгүй юм гэж юуч байхгүй гэдэг ойлголт хүнднэс. Жишээ нь одоо нөө видео сангаас нэг дуртай өгөлтэйг аваад үзье гэхэд тэр нь төрөөслөхөд мөнгө
штэ тий. Тэгэхээр нөгөө мөнгөний сав гаргаад өгсөн. Тэгээ хүмүүс бэлгэнд ингээ мөнгө өгөх юм бол тэрийгэд тэр сав руугаа хийчдэг болсон. Тэгээ нөгөө мөнгөө гаргаж ирээд тэгээ би энэ хөөхөлтэйг авч үзчих болох уу гэд. Зарим нөгөө хөөхөлтэйнүүд чинь янз бүр үнэтэй байгаа ш. Тэгэхээр нэг хүн наад мөнгө чинь арай хөрөхгүй маань энэ хөөхөлтэйг үзгээд. Одоо дахиад нэг тийм төгрөг цоглуулад тэг юм бол үзчих болно. Яг иймэрхүү арга барилаар. А дээрэс нөгөө дэлгүүр арга төртлөө өөрсдөө нөр хөдөлтөй авалт хийлдэг болсон. Одоо нэг 1000 төгрөг ч юм уу байруулаа. За энэ дээр тааруулаад өөрөө өссөн юм авч болно гэд. Тийм үү? Тийм үү? Үнэтэй юм барин бодол мөнгө нь хөрөхгүй юм гэдэл ойлгоод дараа нэг өөр юм авч болох уу гэж бодоод тийм. Яг өөр өөр нэгэн хөдөлтөй авалт хийлгүй болсон юм тийм. Тэр нөгөө сефтэй байх чинь айгүй том давалттай юм лээ. Нөгөө тэрийг айгүй нэндэг. Тийм. Манай хүүглаа нөгөө гүржид яваад ирэхэд нь ангийнх нь нэг юм багш нар нь ангийнх нь нээлж байгаа юм сеф авч өгөөд тэ айгүй зөв хөрөнгө оруулалтаа байхгүй. Тэгээ сефийг авч өгөөд тэгсэн гэж чинь ан тэрэндээ ингээд бас айгүй их хоримтлалтай. Тэгээ өөрөө тэг нь за би ч мөнгөтэй хүн юм чинь кино үзчихвэл яах уу гэж. Би ч энэ мөнгө нь 50,000 хэд гэж юм. За надад чинь 50,000 гэд хүрнэ байгаа шүү гэж өгөөл ингээд нэг юм юу гэдэг өөрийнхөө хүсэж байгаа зүйл өөрийнхөө өмчийг зарцуулах ч гэдэг юм уу те тэрийг хүүхэд бас багасаа одоо л яг сурах хэрэгтэй байх л да нэг 6 наснаас бичгчүүд бид нар ч гэсэн ингээл яг 6 наснаас эхэлдэг болвол гэж бодож байна. Тэрнээс бага наснд арай л ойлгох болоог байдаг бах л да. Тэгээд 6 наснаас эхэлж л үн цэнийг нь аягүй сайн ойлгох. Одоо тэг 6 нас чинь нөгөө сургуульд орж байгаа нас учраас тэгээд өсөөсөө нийгмийн харилцаанд орж эхэлж шít те. Тэгэхээр тэгээд бас нэг багдахгүй бах л да юм зааж өгч эхэлгээд те. Одоо хэрхэн гэдэг нэртэй ном нэг сар дуулан бичээ дуусгасан. Тэгээ коронавигийн олноос хойшлуулад 9 сард гаргахаар. Тэгээд ерөнхийдөө яг сэтгэл зүйн салбарын сурч байгаа оюутнууд гараа гарцсан хүмүүс зориулсан товч өгөө тодорхой хэрхэн яаж гэдэг ном бичээд. Тэгээд тэр сэдвт яг өнөөдөр бидний ярьж байгаа сэдв байсан хүүхдүүд тэ мөнгөний харилцааны талаар. Тэгэхээр хүн чинь яг ерөнхийн ингээд уншаа судалдаг байсан бол тэр үед арай нэг жоохон гүнзгийрүүлээд үзлээ. Тэгэхээр яг хөө манай шинжлэх ухаан чи өөрөө байнга хурцтай хөгжөө явж байгаа. Тэгээ тийм ч юуг санал болгох ч юм уу гэхээр ерэн зүгээр хүүхдэд одоо мөнгөтэй харьцахыг за хамгийн ихний арга бол ерөөсөө л одоо нас уушлаараа үлгэр. Үлгэр ингээл одоо уншаад өгч эхэлж байгаа бол тээ мөнгөтэй хамааралтай тийм хүү түүхүүдийг сайн уншиж байгаа. Өөрөөр хэлэх юм бол үлгэр маань өөрөө хүүхдэд төсөөллийг сайжруулна. А яг гэж мөнгө гэдэг яг юу юм те энийг яаж олдох юм бүх ойлголтыг одоо энэ үнгээр тооны аргыг тэ төсөөлөл тэр дуу хоолойны өнгөний шилжилт өөрийгөө илэрхийлэх тэр мэдрэмж бүх юмыг үлгэрээр яадаг. Тэгэхээр бас санхүүгийн талаарх тэдгээр зүйлсийг үлгэрээр дамжуулж хөргүүл зүгээр. Аа тэгээд бас аавуудын нөлөө бас асар ихээ. Яг би яаж энэ мөнгөийг олж байгааг гэж тайлбарлаарай. Тэгэхээр яг хөө би өөрөө амьдрал дээрээс эргэн харахад би өөрөө аав болцсныхоо дараа заашил аав яага бухимддаг байдгийг тэ тэр бүх зүйлийг ойлгож ирсэн бол а тийм эхнээс багцсан ингээ ойлголт өгөх хэрэгтэй гэдэг би өөрөө сайн мэдээд хоёр хүүхэд манай эхнэр сайн ялсан тийм манай тэргүй адагтай. Тэгээ би сая юу ялсан баггүй хүүхдүүдтэйгээ уул ингээ за аав нь 14 оноогоор явна. Маш хэмжээний мөнгөтэй болоод ирнэ. Гэж хэлээд ингээ явсан баггүй. Тэгэл одоо ирээл явсан чи би нэг 14 оног байхгүй хугацаа манай хоёр хүү ажиллаж байгаа. Аав зөндөө их мөнгөтэй болохгүй яваад ирэхтэй гэхэл ингээ бүх ингээ юмыг тэрүүнтэй холбож яриад тэгээд бүх юм мөнгөөр авч. Одоо шил хоол ингээд дутуу үлдээ чинь штэ. Тэгээ би тайлбарлахыг оролдож чинь аав нэг маш их хөдөлмөрлөд мөнгө олоод энийг яса энийг хайж болохгүй миний хоёр хүн. Энд чинь энийг хүмүүс өндөө хүсэж байгаа. Энийг маш их хөдөлмөрлж олж байгаа. Кино үзсгээл ангуут нь за миний хөө над хараг чи кино үзчих болно. Эсвэл жаахан мөнгөө цуглуулж аваад нөгөө хүссэн тоглоомоо авч болно. Ингээд сонголтыг нөгөөд цаацнаа хуримтлал үүсгэх талаас нь нэг жоохон ойлголтыг л баг багаар өхийг оролдоод байна. За тэгээд нэгэн сургуульд ороод ирсэн бол сая манай хэдийн ярьж байгаа шиг би санал нэг байна. Яг санхүүгийн талаарх одоо цогц ойлголтыг ингээд аль болохоо л ойрхоор хөхөх бол ингээд ундарч идэг юмнаас аваад идэг юм шиг тийм хүмүүсэл рүү оруулж байна. Яста зөв асуултаа. Угаасаа мөнгөтэй харьцаж сурахыг хүүхдээ яг одоо л тэл нэг 6 наснаас эхэлдэг юм байна гэж ойлгосон шүү дээ. Айгуу юмд илүү уус үртэй амдаас үрчдэг юм шиг байна шүү дээ. Та одоо бол анд амар бас хөрх ингээл хоримтлал байнга л хоримтлал хийгээд ахаар хүүхд өөрөө тэр үрий гэж бодохгүй байхгүй яг хэрэгтэй гэсэн юмдаа дараа нь зарцуулна гэж бодоол. Тэгээ бас нэг юу ингээл хүүхдэд мөнгөний заагаад өгөхөөр заримдаа ингээл мөнгө авахгүй гэж хэлсэн шүү дээ. Энд чонготой аа мөнгө авахгүй те. Хүмүүсээ зүс бараал хийж юм чи миний аа мөнгө авахгүй те. Thank you.
энэ хоёр давхар үсэр үү? Ажилчтай байх. Тий, энэ хоёр, энэ байшин болохоор дээр ажилчдээр доор нь болохоор нэг ажиглалын паркийн дотор тоглоомын өрөө. Дотор нь юм уу? Бага насны хүүхдүүд байрлуулж шатж байсан. Аа, тэгээд манай амралтын гол онцлог нөгөө гэр бүлийн урлан гэж байгаа. Воркшоптай хамтдаа ингээ гоё гоё өвсөлт хийдэг гоё За энэ манай олсон могоо байна. Эндээс эхлээд ингээ тэр хүрч. Өнөө хэд үртхнээс нөх болох юм бол? За дөрөөс дээш бол тэгээд асуулгүй. Аа тийм. Яг бага насны хүүхд бол аав ээж нь үнгээд яа. Тийм. Хэцүү ахгүй хүүхдэд ингээд яг ингээд явах гэхээр очч мочоод тэгээд баг зэргийн хүндрэл өгчээж тэр хүүхдэд бас тийм. Ээж битий. А том татвар бол яг уу ер нь болгүй. Тий болохгүй. Аа. Тэгээ бас гайгүй тэгэл заримдаа гараад явчих юм. Мөгөшийн тэг юм байна. Тэгээ хүүхдээ ерөөс юм мартдаг юм санагдаад. Харин мартдаг юм. Амар сайн санагдаг тий. Өөрт нь сэтгэл. Ялангуяа тэр нөгөө амлалт өгчөөд. Оо яг. Амлалтыг бүлдэр ингээд жоохон ачаал бүгд өгөөгүй ч юм зүгээр тэгсгийгээ даргалах гэдээ ярьсан юм гэж бодоход тэр хүүхдээ үед бол яг үнэнгээсээ амлалт байгаа. Тэр том жижиг нь амаа. Эсвэл тэр нь амлалт бол амлалт. Тэгэд бид хоёр бол одоо юу гэж ярьд түүхээр яг амлсан бол амлалтаа яг заавал хүрт. Эсвэл ямар нэгэн хэлбэр тэр нь одоо шинэ юу ч хийж болно тий. Тэгнэсэн бол тэргийг хийдэг, ирнэсэн бол ирдэг, өгнөсөн бол өгдөг, болнөсөн бол болдог ч юм одоо тий. Тэр амлалтыг өгөхөөр эргээд нөгөө хүүхд яг амлсан амлалтаа бас ингэ хүрэх гэж ингэ мэрэж байна. Амар тийм болсон. Хчээ тийм. Тий. За одоо надад нэг гоё асуулт байна аа. Ямар асуулт вэ гэхээр за энэ цогцлорсон хүн болгон маань угаасаа ажил амьдрал одоо ингээ өөр өөр юутай. Одоо өөр өөр карьертэй хүмүүс байгаа. Өөр өөр салбарт байгаа хүмүүс байгаа. Тэгэхээр бидний одоо нөгөө энэ ажил амьдрал яг шударгаар хэлэх юм бол одоо үр хөвгтөд ямар талаараа одоо сөрөг нөлөөтэй байгаад ямар талаараа давуу талтай байдаг болоо. Одоо энэ асуултын маань гол шалтгаан нь болохоор хүмүүс ингэдэг би урлагийн үнэлтэд урлагийн уучраас одоо ар германы хорхигддаг гэж ингэ л ярьдаг те. Тэгтэл яг үүндээ яг орхигдох зүйлүүд бол салбар салбарын л мэрэгчлээ хүмүүс бол байгаах. А бас давуу талууд бас зөндөө байгаа те. Тэр талаараас та ингэ бүгдөө өөр өөр төрлийн салбарт байгаа учраас сонсомоор байна. Тий. Ялангуяа бүгдөө ингэ маш карьертэй болсод байгаа учраас. Манай гэр бол яг соёл урлаг бизнес гэд ингэ гурван чиглэлтэй юм хэдэ олбогчдөг. Тэр бол Миний хувьд бол бас яг бизнесээс гадна мэдээж урлагийн салбар гэж байгаа. Тэгээд дуучныхаа карьерийг бол би гэхдээ яг үнийг хэлэхэд үнэхээр энэ төр цаг наргүй ажил учраас гэр бүлдээ маш их цаг гарах хэрэгтэй. Тэр чинь яг ингээд эхнэрийн нялх бийтэй хүүхдэн дөнгөж ингээд нялх дээр байгаа энэ үед нэлээд анхаарал тавих хэрэгтэй болов уу гэж ойлгоод. Тэгээд миний хувьд бол яг үнийг хэлэхэд яг ингээд ийм нөгөө карьер хийж эхэлж байгаа үед автоматар яг зогсож исэн байхгүй. Тэр маань одоо нэг 7 8 жил өмнөх үйл явдал юм уу та тийм бид хоёр яг нэг яг тэр нь бол эх хүнийхээ хувьд хариуцлагатай байх. Гэр бүлийнхээ яг шулуугаа хэлэхэд бол манай Монголд ч тийм урлаг нэг тийм дэлхийн хэмжээнд хүртлэх хөгжөөд тэрүүгээрээ ингээд санхүүгийн систем найдвартай болцсон биш шүү дээ. Тийм учраас тэр бол урлагт байгаа бүхэл хүмүүс өрнө. Аа тэгшин ер нь яг хэрэглээ болоод нөгөө амьдрах хэрэгцээ нь багалдр олон улсын хэмжээний олны танил гэдэг юм уу тэр хүмүүсээс ерөөсөө дутахгүй байхыг хүмүүс шаардж эхэлдэг. Яг гэхдээ олны дүтэн дээр амьдэрдэг, олны анхааралд ороод ирдэг тийм. Агилтэг тэр болгон чинь мэдээ санхүү. А тэгэхээр тэр үднээс ерөнхийдөө яг нэг мэрэгчлэрээ ажиллах сонголт тэний хэсэг хийгээд ингээд карьера бас хоошин тавьж байгаа байхгүй юу. А тэгээд сая ингээд voice-д ороод тэрний өмнө чил ингээд солонгост одоо очиж наадамд бас ингээд оролцоод төрүүлээд гэдэг юм. Энэ бүх процесс бол эргээд нөгөө урд Тэгээ санхүүтэй маш их холбоотой. А эргээд нэг урлагтай яг орж ирэх одоо цаг нь болж байгаа юм байна гэсэн одоо санаагаар тэгж хийж байгаа байхгүй юу. А тэр үртлээ бол эхнэрийнхээ карьерийг дэмжих, гэр бүлийнхээ ардталт нь бас бат найдвартай зогсох. А хүүгийнхээ бас одоо бахархал болсон аа байх гэдэг ингээ айгүй олон юм ийг л амжуулахыг л хичээж байгаа юм л да. Тэгэхээр хэлгсэн хамгийн гол санаа нь бол ерөөсөө шаардлагатай гэж үзэх юм бол жишээ нь миний хувьд бол яг хувийн үндэс баримтлал бол ямарч нэр төр карьерээс илүү хүүхдээ маань тэр сэтгэлийн амар амгалан, элэг бүтэн байдал, тэр аз жаргал гэдэг юм ягаад ч хамгийн түрүүнд тавигддаг байхгүй юу? Миний өөрөө хувьд бол. Тийм учраас хэрвээ шаардлагатай бол зарим тохиолдолд өөрийнхөө магадгүй карьерийг ч юм уу те ингээд хоошин тавих, золиослох тийм үе бол байна.
Гэхдээ би бүгдийн тийг гэж юусоо хэлж байгаа юм бол биш. Зүгээр хүн хүний өөрийнх нь сонголт болоод тэр яаж амжуулах хэвээр энэ ажил амьдралаа зөвцүүлж тээ. Тэгээ одоо бол нөгөө нэг ингээд уч харцсангүй юм дүрийн болоод хүүхд маань томроод ирж байгаа учраас ингээд аль алины амжуулаад аягүй гэр бүлтэй цагаа гаргаад ажилдаа цагаа гаргаад карьердаа цагаа гаргаад ингээд яваад байх боломжтой болж байгаа л гэж ер нь ойлгоод байгаа л да. Тэгээ ер нь болж өгвөл аль болох гэр бүлтэй зориулж цагаа гаргачих хэрэгтэй. Тэгээд одоо миний хувьд болохоор би чи ингээд энэ загварын салбарт бас 15 6 жил ажиллаж байна. Тэнгүүд эргээд бас бараг 10 11 жил ингээд багшлаад бас энэ салбарт ингээд хүмүүс бий болгоод те төрүүлээд ингээд сургаад ингээд явж байгаа. Зүгээр яг энэ салбарыг хардаг миний өнцөг болохоор нэг юм за мэдээж гоо зүй байгаа. За гоо зүй буюу хувь хүний хөгжил тийм ээ энэ зүйлүүд айгүй төрөнд тавигдана. А нөгөөтэйгөр энэ бол бас хүүхдтэй үзүүлж болох бас айгүй том үлгэр жишээ байдаг. А миний хувьд одоо манай хүү бол юу гэх юм эмхтэй үнийг надаар төсөөлж харна те яаж ч утсан. Ээж нэг иймэрхүү эмхтэй ууцраас одоо магадгүй ихнэр маань ч гэсэн юм байгаасаа гэдэг нэг тийм зориглог ч юм мөрөөдөл ч юм нэг тийм тавигдах бах. Тэгэхээр ажил мэргэжил болгон хүүхдэд нөгөө тэр мэдчлэл нөлөөлдөг гэж би бол боддог. Одоо аав ээж ямар мэргэжлийн хүмүүсийн хүүхдтэй хандахтаа яадгийн юу хийхдээ яаж хийдгийн те тэр болгон аягүй чухал те манай хүү надад аягүй нэг чухал үг хэлчихсэн. Эж та амар хариуцлагатай хүн юм те гэж нэг хэлчихсэн. Би тэгээд тэр үгэнд амар урамшаад ваа хүүгээс ийм амар үнцэнтэй үг сонслоо гэж би чинь тэр үедээ ингээд нисэх шахамл болж байгаа шүү дээ. Тэгээд ер нь бол яг хөө нөгөө эцэг их болгонд байдаг тэр хариуцлага гэдэг те хүүхэд өөрөө мэдрэхтэй ээж юмд хариуцлагатай ханддаг юм чинь би ч гэсэн юмд хариуцлагатай хандна ч гэдэг юм уу. А одоо бидний манай гэр бүлийн бас хүүхдтэй өгөхийг одоо заавал өвлүүлэх ёстой тэр зүйлийг бол хариуцлага гэж боддог. Альваа зүйл хариуцлагатай хүн зоригтой амар тууштай байна. Ер нь альваа зүйл ингээ хэнийг нэг итгэлийг алдахгүй те одоо итгэлцэлтэй хүнд хэрэгтэй. Ер нь бол айгүй олон эрэг талууд авчирдаг гэж боддог. Тэгээд нэг тэр үнцгийг мань хүү мань харцсанд би амар баярладаг. Тэгээд нөгөөтэйгөр мэдээж ирээдүйд тэр хүн чинь бас нэг айлын сайхан охинтой гэр бүл болно те. Тэгтээ тэр охинтой гэр бүл болохдоо одоо нөгөө эмгтэй хүнийг хайрлах эмхтэй хүний үнцийг хаана оршдог гэдгийг бас мэдэрч ойлгож өсөж байгаа юм болов гэж их баярладаг. Тэгээд мэрэгжил олох угаасаа гоё штэ. Тэгээд миний мэрэгжил одоо юу гэдэг нь давхар мэрэгжил маань загвар өмсөгч ч гэсэн би ч өөрө маркетингийн хүн. Тэгээл ер нь боловсрал чиглэлээр өөрийгөө хөгжүүлж байгаа. Тэгэхээр манай хүүхдийн хэлдэг юм би ингээд интент очоод лекц семинар агүй их ингэж хийн. За тайцан дээр гарна, зураг авалтанд орно. Ер нь бүх юм нь манай хүү хамт явж үзсэн. Тэгээ нөгөө ээжийн ажлыг маш сайн ойлгодог учраас нам ерөөсөө нөгөө ээж тедэн цагт ирмээр одоо хаана явж гин мовч гэдэг юм манай хүү зээч тэгж үзээг байхгүй. Ээж ирэхэд амар ядарсан ирдэг. Тэгвэл ээж ядарсан юм чи сайхан унтаж амар ээч гэдэг юм ингээд ерөөсөө юу гэх юм ингээд амар өндөр юм нөгөө анхаарал халамжийг тавиад эхэлсэн гэх юм уу би тэгээд хүүдээ тэрэнд амар баярлалтай нөгөө ажлын ачаалал онцлогийг аягүй сайн ойлгодог болч байна. Тэгээд одоо жишээ нь миний өвсөн ингээд яг хүүгээ том болж байгааг нь хараад тэгэл жишээ нь энэ янз бүрийн шоунд орохдоо хүүгийнхээ бахархал байхын төлөө орж байгаа. Тэр чинь багасаа ингээд аавыгаа хараад ээжигээ хараад оо ийм юм ингэж хийдэг юм байна ингэж явж болдөг юм байна өөрийнхөө авьяас ур чадварыг хүн ингэж хөгжүүлж явах хэрэгтэй байна гэдэг тэр үлгэрийг л өгөхийг л хичээж байгаа. Тэр хэрийгээрээ тэр чинь ихэнхдээ бол би бол нэг сөрөг гэхээсээ илүү давуу одоо юу гэдгийг чанар нөлөөлнө арай жин дарах байх гэж бодож байна тий. Тэгээд сүргөөс илүү гэр бүл болгон ондоо тий гэр бүл болгоны нөгөө одоо зарцуулж байгаа цаг хугацаа ч гэх юм одоо нөгөө зориглог онцлог ялгаа гэж байна. Онцлог ялгаа ондоо тий тэгэхээр ер нь бол эн чинь юу гэх юм заавал бит хоёр бол одоо чадчих юм гэсэн утгаараа биш бит хоёр зөвхөн өөрсдөө хаан гэр бүлтэй энийг нь одоо зохицуулаад явж болж байгаа гэж боддог. А бусад гэр бүлүүдэд бид нар ийм заавал байх ёстой гэж хизээд санал болгохгүй зөв л гэсэн зүйлээ хийж байгаа. Өөрөө өөртөө чухал гэж бодож байгаа тэр зүйлүүдэл хийн шүү дээ тий. Тэгээд одоо юу гэх аль талын л хүмүүсийг бид нар хүндэтгэх ёстой. Аль ажил мэргэжлийг, аль нөхцөл байдлыг бүгд нь бид нар хүндэтгэх ёстой. Алийг нь ч үгүйсгэж болохгүй тий. Бид хоёрын хувьд завгүй гэж хэлэхээс илүүтэйгээр цагаа зорцоулах гэдэг юм байгаад их анхаарал хандуулдаг. Тэгээд анх тэрийг мэддэг болохоор магадгүй бас айгүй тийм хандлага эрэг байдаг байх гэж боддог. Сөрөг эффект нь гайгүй байх л гэж найдаад байгаа шүү дээ. Гайгүй байгаад би өтгөлтэй байна. За. Манайхыг одоо би өөрийнхөө ажил мэргэжлийн онцлог гэр бүлт яаж эргээр нөлөөлж байгаа сөргөө нөлөөлж байгаа би өөрөө яг үүндээ мэдэхгүй миний хажууд одоо хань маань л илүү сайн хэлэх байлгүй те. Тэгээ ажил мэргэжил гэрийн уур амьсгалд яаж эрэг болон сөргөөр нөлөөлж байгааг гэсэн те. Хүүхдэд зөвхөн хүүхдэд юм уу? Зөвхөн амьдралд хүүхдэд амьдралд те. Амьдрал гэрэл хүүхдэд бүгдээр. За.
Миний хувьд бол одоо сүүлийн 6 жил 3 хүүхэдтэй алсан байна. Тийм болохоор яг энэ хугацаанд л өөр хэн карьер энэрийг бол яг хошин тавиад яг хин нэг өөний төсөл цаагаар зөвхөн нөхөр бид хоёр өөрсдөө хүүхдүүдээ өсгөж харж байгаа. Тэгээд нөхрийнхэн карьерийг араас нь мэдээж дэмжинэ. Тийм тиймэрхүү л. Яа, ер нь бол бид хоёр хүм болгон л яг ижлэх нь л ярьдаг. Яг л ижлэх нь бүгдийн тгийс нь хамтдаа ихлүүлсэн. Тэгээд одоо юу гэх юм бэ? Амьдрал бүхэн насаахан тогтоод ихэлсэн. За ажил мэргэжлийн хувьд гэр бүлд эргээр нөлөөлдөг юм гэвэл яг хоо ийм юм байна. Орон унт холгондоо би хүүхдүүдтэй заавал хайртай гэж хэлдэг. Хайртай шүү. Аав та хайртай шүү. Та хоёр хүнсэнтэй шүү. Үнсээ гэдэг. Тэгээд би тэр үнийг энэ бол яг хоо миний мэргэжлийн нэг давуу тал юм болоо. За тэгээд хүүхдүүдтэй хайчууд би хүнтэй харьцахтаа заавал баярлаа уучлаарай гэдэг бас дандаа заавал хэлчихдэг. Хүүхдүүд намайг харж байгаа гэсэн үгс. За сул талныг бол мэдгүй одоо их л байдаг болов би яг өөрөө одоо ястай яг энэ одоо миний амар том сул тал энэ сэтгэл зүй талаач гэсэн эсвэл сэтгэл зүйн салбарт ажиллаж байгаа үүднээс манай гэр бүлд очж байгаа сул тал гэл ингээ хэлэхээр мэдгүй байгаал ах би өөрөө бол сайн одоохонд хэлж мэдгүй байна байгаа яарэ сул тал одоо сагаан дөрхөн давуу тал дээр бол зөндөө юу яа тийм сэтгэл зүй талаач юм чинь одоо жишээ янз бүрийн асуудалтай хүмүүс зөвлөгөө өгч байгаа шүү дээ. Одоо жишээ гэр бүлийн хүмүүс айлаа гэхэд зөвлөгөө өгсөн өдөр орж ирэл гэр бүлээ улам их намдгнаа тайрлах. Тийм нүг амт юм тий, тий. Ямар азар юм юу л элег бүтэ амьдрал байгаа юм бэ? Тэг яг тэрэндээ амар их талархаж бид хэдийг бүр улам их хайрлаж байгаа нэг их мэдэгдэв. Хичээл хэвээр мэрэгчлэн. Тэгэд ихтэй нөхөр хоёрын тэр яг үнэ. Одоо манай хоёр бол ингээд амар сайн ойлголцож байна гэсэн үг шүү дээ. Аягүй сайн ойлголцож байна. Яг энтэй адилхан гэр бүл болох ингээд ойлголцдог байвал би биенийхээ хүсэл сонирхлыг дэмждэг те. А би нөхөртөө амар баярладаг юм. Миний нөгөө залуунаас цаг хугацаа зарцуулсан юмыг маань ноён оргилтаа хүр гэд ингээд өөригөө хойшин татаад намайг төлөгцөн те. Тэнгүүт би ингээд юу гэдгийг амар юм нөгөө дотроо ингээд яг чухал үед миний ард бат байсан да гэж бодхоор ч одоо бол би нөхрөөгээ ингээл дуу хуур гэж тэнгуут нь ор хараа одоо тийг одоо ингээл ингээд амар их гойддаг тэнгуут эргээд би энэ хүнд бас өөрийнх нь дуртай тэр зүйл рүү яг надад миний авсан мэдрэмжийг энэ хүн аваасаа гэж би боддог байхгүй тэгэхээр гэр бүл болгон ингээд би биенийхээ хүсэж байгаа зорж байгаа хэн баймаар байгаа тэр юмыг ин дэмждэг байна гэдэг өөрөө хайр гэж би бол боддог а тэрийг ингээд нөгөө гэр бүл болно гэдэг чинь хин нэг өмчлөн гэсэн үг биш учраас би биенийхээ зөв зорилгыг дэмжиж чинь хайрлж гэдэг бол өөр ингээд хайрлах нь гэж би төсөөлдөг учраас одоо нөгөө аль альнийхаа карьерийг одоо бид хоёрын сонголт бол тэр шүү дээ. Тэнгүүд өөртөө сонголтонд хариуцлагатай хандах бол айгүй чухал болчихж байгаа юм. Тэнгүүд хүүхд тэрийг хараад үлгэрлэж байгаа юм биш үү? Тэнгүүд бас тэнгүүд чинь хүүхдэд бас зөв миний л анзаарснаар анд ингээд ер нь бол хүнтэй муухай харьцдаг уу? Ер нь хүүхдүүдтэй айгүй ив зүйтэй тоглодог. Ер нь яг тэр тал дээрээ бид хоёр ингээд айгүй тийм сэтгэл хангалуун байдаг аахгүй юу? Одоо ямар нэгэн юу гэдэг шүмүүжлийн доголдолд гарахгүй байгаа учраас тэр бол цэвэр эцэг их юм нөгөө үлгэрлэл явж байгаа учраас бас жоохон ч гэсэн хүүдээ зөв үлгэр үзүүлж байна гэж бодож баярлна. А цаашид ч гэсэн мэдээж аюу хичээх болно. Тэгээ одоо энэ хүнийг чинь хэн болохыг нь бид нар ингэж чиглүүлж өгөх үүрэгтэй. Эцэг их хүний хамгийн том зүйл чинь ингээл үр хүүхдийнхээ ирээдүйг чиглүүлэх шиг тэ жоохон тийм иршүүд энэ төр байлгах. Гэхдээ яг одоо нөгөө энд энэ чинь ингээл мэдээж янз бүрийн хүмүүжлийн асуудалтай ч юм уу одоо орчин тойронд үссэн хүмүүс өндөл байгаа шүү дээ тэ. Тэг ингээд зүгээр л хүүхдүүч юу гэн хүүхдэрэй байх хэвээр байтал сэргээ нилэн тийм ухаа одоо хараал өрөөлийг урсгадаг тий орчин ч юм уу нэг юм болсон энэ тэндээс мэн тэнгуү тэндээс яаж өөрөг төр чинь хүртэл ингээд нэг нийгмийн харилцаанд өөрөө яаж хүүхдүүдтэй зүг олох уу гэдэг талаас ингээд өөр суралцчихсан ч юм эсвэл манай аажууд ч юм ингээд нөгөө өөртөө хамт явахгүй ч гэсэн ингээд өгөө явуулчихдаг байхгүй тэгэхээр ингээд орчиндоо цогцоод хүнтэй харьцаж сураа тий ингээд бийтаа цураад энэ бол яг бит хоёрын өөрсдийн арга барил те тэгмэд андад магадгүй энэ барил илүү арга таардаг учраас бид хоёр сонгож байгаа те а тэгэнгүүт эцэх болох өөр өөр арга барил те тэгэд бит хоёрын хувьд бол ингээд бийдаалгах буюу ингээд өөр орчинд ороод өөр хүмүүстэй ойлголцож чаддаг болох нь айгүй чухал гэж боддог тэгэхээр ингээд бит хоёрыг байсан байгаагүй нөгөө хамгаалттай гэж бодхоос илүү тегэр би өөр өөрийгөө авч гарч чадна гэсэн тэр сэтгэл зүй өөрийгөө аваад явах чадварлаг гэх юм те гэж боддог Данда ээж аваа ер нь 24 цаг үргэлж хамт байхгүй шүү дээ тийм ээ. Эртөө хөт бас тихгүй байна. Аль болох эрт би даач. Таарын хас сонирхолтой байна. Одоо ялангуяа яг энэ хийж байгаа юмнаас болоод одоо миний мэдхээр ингээд 5 6 эсвэл тэрнээс за 5 байна уу 6 төслөө. Тийм ингээд 6 5 контент байна. 5 контент тийм ээ. За тэгэхээр одоо энэ чэнэс яхаа таарын дээр нь яаж ирэх вэ? Юу вэ? Сонсож үлгэр авч байгаа хаа.
Тийм. Би тэр чинь яг энэ хийж байгаа контентээс нэгдүгээр өөртөө сурыг, хоёрдугаар энүүгээр сурсан юмараа дамжуулж бас үзэж байгаа битэрийг сонгож үзэж байгаа хүмүүсийг сургая. Тийм. Дээрэс нь эн чинь өөрө эргээгээд нөгөө одоо түүх бол өвлөх юм да тийм шүү дээ. Одоо хамгийн чухал юм чинь зураг, видео өвлөлтөн тийм энэ дээр л битэр аягүй хач холбогдлоо өгдөө. Одоо Дагна маань магадгүй 16 настай болчоо. Үгүй намайг хүмүүжүүлэхийн тулд тийм намайг ийм болгохын тулд ээж аав хоёр маань ингэж энэ мундаг усуудтай уулзаж энэ ярьсан юм тэр үед над дээр ингэж хэрэгжүүлсэн юм ба штэ гэдэг тэр ухаж ойлгох тэр моментийг л олох болов гэж бодоод байна. Ястай зүг тийм. Их урт толын бодол дараатай яваа. Тэгээд нөө өөртөө ингэж цаг гаргаж хийж байгаа энийг давуу тал нь асуулт асуух хэрэг байна. Тэнгүүд яг ингээд өөртөнгийнхөө амьдралд одоо хэцүү байгаа юмудаа жишээлбэл төмөр заяагаа багштай уулзах үед яг тэр үед бол одоо мөхөшийн тухай өсвөр насны хүүхдийн тухай бүх асуултуудаа бүр бэлтж байгаад айгүй муухай уучлаарай үзэгчтэй гэх юм. Яг өөртөө хэцүү байгаа асуудалтай байгаа юмудаа бүгдийг ингээд асуучих байгаа байхгүй. Тэгээд тэрнийхээ хариултуудыг сонсчаад тэр хүний юу ингээд тэр чихтэй шууд ингээд 100% өөртөө авч чадахгүй байгаа ч гэсэн дараа нь бичлэгээ дахин үзэх боломж надад бийлчих жоохгүй тийм бид маш том даваа тал үржүүлээгүүд өрсөн ч гэсэн нөгөө хангалттай их төрсөн байгаа учраас ингээд энэ бол бас айгаа ад завшаа юм шиг санагддээ штэ их тэйш бол тээ мэдээлэл цуглуулж штэ тийм маш зөв мэдээллүүдийг цуглуулж тийм гоё юм а одоо жишээлэл хамгийн анх дөлгөөнөөр тэр хэдэн хүн танилцчихсан бэ хоёлаа 16 оны сүүлээр ах тий. Тэгэхээр ингээд чинь бас үнэхээр гоё юм. Айгу бүтээлч байна тий. Тэр хугацаанд ингээд хоёр айгу олон юм гаргацсан, гараасаа гаргацсан, хүмүүст хүрсэн, үгүй маш олон хүмүүс харж, даган дуурайж тий, бас үлгэр жишээ сурж ийн тий. Энэ бол бас хоёрын хийж байгаа айгу том нөгөө бүтээл болж байна шүү дээ. Одоо YouTube зөвхөн YouTube channel дээр видео тоосон чинь сүүлд 500-аад видео орсон биш үү? Маш хөдөлмөр шүү наа. 500 контентий ард гарсан байх гэсэн үг. 500 гараа багы 6 цаг хийж авах. А тийм үчи тэрний чи хажууд Facebook нэхэр чи энэ хоёрыг нийлүүлвэл тэгэл ингээд бүр Дин гараад сайхан тал нь байлаа. Энэ сайхан тал. За одоо сөрөг тал байна. Тэрний үеэр одоо энэ 5-600 видеог эвлүүлэх гэж суулсан тэр цаг хугацаа. Нэг цагийн алдалт ингээл заримдаа 2 өдөр, 3 өдөр, 7 хоног суусан удаан хэмтэр байдаг. Тэгэхээр айгүй их цаг хугацааг ерөөсө хинтээ ч юу ч ярихгүй. Зөвхөн тэр бичлэгийг ингээл мэдгүй амар олон дахин сонсоол ингээл сүлдээ бараг юу бичлэгээ ингээд дахин бараг тээжилж мэжэлсэн эвлүүлэх гэж хата. Тэгээ энэ их цаг хугацаанд ингээд зөрүүлж хийж байгаа ингээд учраас нөгөө хүүхдүүдтэйгээ ингээд ойр байх хугацаанаас айгүй хомсолж идэг. Тэгэнгүүт нөгөө нэг энэ юугаа контентийг хийгээд ах нэг талаараа ингээд сайхан юм шиг боловчиг бид нэр ихэн сураад байгаа юм шиг гоё юм шиг боловч нөгөө талаараа амар их одоо цаг хугацааг ерөөсө компьютертэй ажиллаж өнгөрөөд байгаа учраас нэг талаараа ирүүл би минь ирүүл одоо минь энэ муудаад байгаа хараамаараа ч юм уу тийм. Нөгөө төр хөдөлгөөний төвтөлд ороод байгаа хамгийн том одоо хэцүү зүйл нь ойр татны хүмүүс хүүхдүүд, ээж, нар, эхчүүд өнөрч юм уу. Тэр нөө контактд жоох ингээд яах гэдэг. Холдох гэж байна. Тэгээд энэ яг битэрийн хийж байгаа одоо ажил мэргэжлийн маань одоо сөрөг тал нь болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр маш их цаг хугацааг ингээд бичлэг хийхэд дараа нь тэрнийг эвлүүлэхэд ингээд ерөөс ингээд байнгын бичлэгний юм амьдрал ингээд сөрөг зүйл бас яагаад гэдэг. Тэгээд битэр болохоор энийг зөвхөн битэрт ингэж энэ их мэдрэгдээд яа нүү эсвэл одоо салбар салбарын хүн болгонд бас юм сөрөг зүйлүүд байгаад гэдэг бол яадаг бол гэдэг саяа юу сонирхдаг байхгүй юу. Тэнийг яаж цааш дээр нь менежлэл зүгээр юм бол таа гэлээ тэрнэр гашилдаг. Жишээ нь би бол одоо загвар өмсгч гэдэг мэдрэл миний насан туршны мэдрэл биш байхгүй юу? Миний залуу насны мэдрэл те. Тэнгүүд яг энэс би хизээ өөрийгөө одоо дараагийн шатнд шилжүүлэх вэ гэдгийг би өөрөө ухамсараа шийдэх хэвээр. Энчээс ингээд насаараа зурлах сонирхолтой хүн бол би биш. Тэгэхээр юу гэх юм миний дараагийн шатны ажил юу яах вэ гэдгийг одоо үжээ төлөвлөөд ахиад агсан туршны өөр юмнуудыг хийх гэж өөрийгөө хөгжүүлж эхлэх ч юм уу те. Ингээд хүн ер нь бол дандаа нөгөө нэг байранда байгаад гэж болохгүй шүү дээ. Дандаа хөгжөөд сайжрах тэр юмнуудыг эсвэл нөгөө давуу тал гонцлогоо мэдэрсэн тэргээ л хөгжүүлсэн юмнуудыг бас сайжруулах хэрэгтэй баг. Тэр мэрийг бас бид нар зөв сургаж чадхал юм бол манай хүмүүсд супер юм суперменууд л гарч ирэх гэдэг нь шүү дээ үгэн тий. Бас нэг сул тал юм шиг ирнэ давуу тал бас байна. Одоо манай нөхөр ингэж нэг явахаараа ийш тийш айгүй их явна. Одоо дээдлэн мараа
30 40 хоноор ч явахгүй байдаг байхгүй юу. Энэ айгүй ингээд сул тал шиг ирнэ. А 30 40 хоногийн хугацаанд одоо жишээ нь ихний нүхрийн харилцаанд бид хоёр ингээд 30-аад нэг дараа уулзлаа гэхэд нэг нэгний маш их сандсан. Харилцаа буцаад байгаа нэг тийм халуун болсон байдаг ч юм уу. Хүүхдүүдийн хувьд болохоор аавыгаа маш их санана. А гэхдээ буцаад аавтайгаа уулзахдаа аав нь маш үнцэнтэй гэдэг айгүй мэдэрдэг ч юм. Тийм тийм юм бас байдаг юм байна. Тэр биштэй одоо хүртэл байдаг шүү дээ. Ногоос байхгүй. Баярлаад байгаа нь баярлаад байгаа нь нүднээс нүднээсээ ойлаа баярлаад. Тэр маш гоё мэдрэмж. Сайсимо. Би нуучлаа тас. Жад нэг. За одоо нэг юм бас нэг асуулт байна. Сэдв бас арай өөр. Миний бас нэг санаа зовж одоо санаа тий санаа зовж явдаг юмны нэг нь юу вэ гэхээр одоо ингээл нэг ийм үйлчлэл яваад байна л та тий. Бид нэр хүүхдтэй боллоо. Тэгээ бидний хүүхдийг ээж авнар маань хараал. Тэгээд эргээгээд бид нар хүүхдүүд маань хүүхдтэй болохоор ингээл ээж авнар маань хараал. Ингээд ингээ явах уу тий. Ингээл энэ ингээл цааш дөрвөгшлээ явах уу. Энэ өөрөө яг Монгол соёл, Монгол уламжлал мөн үү тий. А тэгтэл одоо битүүрийн сүлд амьдэрсэн тэр одоо шивэд энэ Европ тэнгэр чинь хүүхдүүдээ хардгуул юм биш үү тэг хүүхдүүд нь тий аав ээж нар нь ингээл хүүхдүүдийнхээ амьдралд оролцохгүй айл болох гай болохгүй за тхоёр манд өөртөө бол аав ээж нь өөртөө яаж хийж байгаа болгоно гэл нэг ийм зарчим ингээл яваад идэг тэр ер нь ирээдүйд бид ер нь яг яавал дээр юм болоо тий тэнгэртээ аав ээжүүд нь болохоор ингээл аялаа л тий одоо тхоёрыг өсгөөд өгсөн тхоёр манд хүүхдээ хүүхдүүд нь ч тэгсэн нэг аав ээжийнхэн өөртөө хүүхдтэй болыг хичээд заавал ингээл аав ээжрээ харуулах гал тий ингээл нэг ийм л яваад идэг энэ дээр та нарын бодлыг сонсох гэсэн юм. Гэхдээ нүүдэлчин соёл ах уу гэдэг бидний өөртөө нэг онцлог байна л да тий. Тэгээ тэрийгэ бодохоор эртний цагаас эхлээл бид нар ч ерөнхийдөө нэг гэрт өрөө гэж байхгүй тий нэг дороо хамтдаа амьдардаг халуун дулаан уур амьсгал бүх юм хаваалцдаг сайн та муу та бүх юм тий а мэдээж тэрний бүх юм хоёр талтай гэдэг шиг сайн тал нь бол зөндөө их байгаа одоо эцэгээгийн хөдлнасанд нь бол монгол түмэн монголчууд л хизээч орхиж явдггүй хизээч одоо юу гэдэг нь хөвчүүлийн асам жагаас хайчаад орхино гэсэн ойлголт тед бидэрт байхгүй энэ бол нэг cultural difference буюу би баруунаас ялгаатай соёлын ялгаа нь энэ баг гэж ойлгож байгаа нөгөө талаараа энэ бол бас хүнлэг ёс суртахуун юм байна биднийг үди зэрэгтэй ингээд өсгөж эрүүл сарвал өсгөж тойрнуулад хүмүүжүүлээд хүн болгоод хүний дайта болох тэр хүмүүсийн үүрэг маш их гүйцэтгэсэн учраас эргээд бид нар ч гэсэн амьдралынхаа тодорхой цаг хугацааг хайр халамж анхаарлыг дандаа тэр хүмүүсийг тавьж явах хэрэгтэй гэдэг нэг юм харилцсан ойлголцлын үндсэндээр тийм явж идэг. А сөрөг эффект нь бол тэр юмыг ухамсартайгаар зохицуулахгүй бол нөгөө хитрүүлэх юм уу хитрээд эсвэл хязгаар нь ойлгомжгүй болоод ирэхээр нөгөө ээж аавууд нь хүүхдүүдийнхээ амьдралд хит ихээр оролцох. За тэгээд тэрнээс нь болж одоо нөгөө гэр бүлийн уур амьсгал одоо хүүтэн болох ч байдг юм уу эсвэл бол ойлголцохгүй байх те нөгөө шивнээ үг сэтгэл хөдлөлт гэдэг шиг л те а мэдээж эцэг ихэн ач зээ одоо үр хүүхдүүдийг нь харж өгөх сонирхол ямар ч юм өвөд бас байдаг учраас ач зээгээ харна гэдэг нь зүгээр хараа суух гэхээсээ илүү мэдээж өөрийнхөө хайр халамжийг мэдрүүлэх хүмүүс тий харж бахархах ч юм уу бас нөгөө хүмүүнчлэлд нь оролцох сонирхол байгаа тий ойр байх томролд ч хүн том болоод мэдээж ухаан ороод ирэх юм өвөгөө тань харна тий хүн ёсны талаас нь бол энэ бүх юмнууд байх хэвээр ганцхан нөгөө нэг зааг хязгаараа их гоё хүндэтгэлтэй. Жишээ нь одоо манай ээж бол миний дүүгийн амьдралын юм юус оролцдог. Тэглээгээд би ээжигээ жишээ нүтлнасан дээр нь орхиод явах ч юм уу. А явна гэсэн тийм ойлголт. Хизэж байхгүй. Ямар ч тохиолдолд ээжигээ аваад явна тий. А тэгсэн хэрнээ яг ингээд гэр бүлийн нарийн ширийн асуудлаар манай ээж оролцохгүй. Тэгэл чи өөрөө ер хүн өрхийн тэргүү чөөрөө мэдчих хэвчээ чиний сонгосон амьдрал чиний сонгосон гэр бүл бий болгож байгаа тэгэхээр чи өөрөө л тэгээ энэ бол хамгийн зөв зарчим гэж би ойлгодог. Тий. Яг ингээд зөв зам л юм. Орох гарах аюу сайн мэддэг байх. Яг хаана очих нь тодорхой байдаг. Тий. Тэрнээс ш бас ингээд огт энэ бол байж болохгүй. Одоо ингээд бид чинь тусдаа гэд ингээд ахаа бас хэцүү. Тэр чинь бас тэдний шин туршлага гэдэг юм уу арга ухаан хайр халамж бид нар хэрэгтэй. Өвлүүлэх хэрэгтэй. А нөгөө төгөр бид чинь тэр хүмүүсийг бас асрамжилж хайрлж халамжлах тэр нөгөө юугаа ачийг хариулах хэрэгтэй байхгүй юу? Хүн ёсны талаас. А нөгөө төгөр бас нөгөө хитрхи юу хагаад байж бас боломгод ингээд
өгдгийн та бол миний амьдралд хамаагүй оролцохгүй гэдэг ингээд орхиод явж болохгүй. Тэр ч тий. Эсвэл танаар заавал харуулна гэдээ бас аваачаад ядраагаад байж бас болохгүй тий. Тэгэхээр ингээд ер нь л хэмжээ дамжаагийн зүв тааруулж орох гарахаа их сайн мэддэг, хязгаараа их сайн мэддэг. Мэдрэмжтэй байх. Мэдрэмжтэй байх. Одоо хүүхдүүд мэдэрч ялгаагүй, ээж аав нар маань ялгаагүй, аль аль нь мэдрэмжтэй л байх хэрэгтэй. Яг гэр бүлийн нанд харилцаан дээр л мэдрэмжтэй байх тийм. Хаана нь орох вэ? Хаана нь үгүй. Тэнцвэрийг хадгалах л хамгийн чухал байна. Аль нэг тал руу хилбигээд умчиж бас болох. Тэрс яг Европ соёл руу бол хизээ. Тэр орж зүв юм. Аз зүв Европ зүв гэсэн юм бол байхгүй шүү дээ. Европын нэг давуу юм бол мэдээж юу гэхээр тэр оролцохгүй шүү дээ. Амьдралд нь гээд оролцохгүй, хүнддэгж байгаа юм шиг боловч нөгөө талаараа тэр бол яг ингээд хүн ёс суртахууны талаах юм хайцсан байгаа байхгүй. Өөрөө бил эцэг ихэ эргэж тойрог асар халамжлах гэдэг имийг хайцсан ба эргүүлээ. Тийм болохоор мэдээж нэг ээж аав нь бас хитрхи хайчаар зүрүүлээд хүүхэд нь бас яг ингэж хэвээр байх. Яг уу манай гэр бүл болохоор их өөрмөц. Яг зөв миний л үзэл бодол. Анханасаа л гэр бүл болохдоо манай гэр бүлийн амьдрал бидний юм тий. Доктор ямар ч асуудал боллоо гэсэн гадагшаа гарах эсвэл. Аа тэгэд би өөрийнхөө ээж аав өөрийнхөө хаднуудын талаар ч гэсэн одоо хүүхдүүдэд маш бага харуулдаг. Маш бага. Яг тэгэхээр би тэр хүмүүсийн өмнөөс хүүхэд гаргаагүй. Энэ бол одоо миний өөрийн үүрэг хариуцлага. Тэгэхээр яг зүгээр яг ажиллаа явж байгаа хугацаанд бол хүмүүсийн хандлагын асуудал хамгийн их байдаг. Юу юм бэ? Бусад бүх хүмүүс өөрийнхөө ач зээнийг харж байгаа та яагаад харддаггүй юм гэсэн хандлага бас амар их төгөөмөл байдаг. Тэгэхээр миний хувьд болохоор ирж байгаа хүмүүстэй миний санал болгох зүйл энэ бол таны хүүхэд. Та өөрийн үүрэг хариуцлага хүлээх ёстой. Би тэр тал дээр нь л хүнийг хариуцлагатай байх талаас нь би их ятгах дуртай. Яг ирж байгаа хүмүүс бол үгүй тий. Ээж аваас илүүтэйгээр та өөр анхаарал хандуулах хэрэгтэй. За би хоёр зүйлийг заавал хэлтэн. Нэгдүгээрх нь энэ гэр бүлийн тусдаа байх хэрэгтэй. Хүмүүс анханасаа өмөрөөл юу гэмтэй санхүү хэцүү байгаа учраас хамт амьдарч байгаа юм гэл хатам ээж аавтайгаа ингээл бөөнөрөө ингээл амьдардаг. Тэгэхээр яг үндэ ингээл гэрч чинь бас Адам Ева шиг хаяа нэг явах хэрэгтэй байна тий. Тэгэл өөрөөр байхтай нойд ороод чөлөөтэй ингээл чимээ гаргах ч гэдэг юм уу. Олон зүйл яг бодит амьдрал дээр үнэн шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр анханасаа тийм байх хэрэгтэй гэдэг. Тэгээ би өөрөө ч гэсэн энэ амьдрал руу анх хоёр модны хоёрын хэдгээр байрлуулаа 57 56 байлаа. 57 байхаа. Бид хоёр анх 26 метр квадрат 37 метр квадрат юу лээ? Нэг өрөө байр бид хоёр хамтдаа төрөөслөд ихэс. Аль талаас нь туслаад дэмжиж ингээ гэсэн юм хэлсэн. Үгүй. За хоёр дахь нь одоо хүүхдийн тал дээр миний боддог мэдээж эмийн хүүхдэн уулцуулна. Энэ манай Монгол соёл байна те. Халуун дулаа уур амьсгал энэ хүссэн үсээгээ цус маханд байгаа. А гэхдээ миний хүсдэг тэр зүйл би тэдгэр хүмүүсийн өмнө одоо төлөө хүүхд гаргачаагаа. Тэгээ би өөрөө хариуцлага хүлээх ёстой. Тэгээ энийг ч би залуучуудад санал болгох дуртай. Өнөөдөр таны ээж аваа таныг өсөхгүй байх амьдралаа зориулсан. Одоо дахиад өөр хүүхдүүдийг бишээ. Тэгээ болж өгвөл өөрөө энийг менеж хий гэдгийг санал болгоч. Тэр нэг ийм үг өгсөн шүү дээ. Ээж аваахан ачиг нь хариулах гэж байгаад ачиг нь харуулсан гэх. Тэгээ мэ өнөр ч гэсэн өөртөө айгу санаачлахаар ингээд бас тийм юм уу байна. Юу яа тий. Тий хармаар байна. Аваад санаа байна гэдэг ингээд тий. Одоо манай дээр бол жишээ нь эмийн өөр нь өөртөө ингээд дагуулаад хөдөө явчихдаг. Нэг бол гэрэл гоо аваа явчихдаг тэгээл ингээд нэг бол өртлөл унтна гэж аваа явчих тий. Энэ бол яхаар гоо хайцсан гоо ойлголт байгаа бас. Одоо авлан ааган бүлтэй жишээлбэл манайх бол би дээр 3 ах ихчтэй ингээд дөрүүлээ. Тэгээ бидний хүүхдүүд их баг 20 од юм гарна заа ёо. Аа үгүй шүү үгүй шүү. Би яг наачиг одоо манай гэрүүл дээр чсэн тий. Би чин дээр 3 ихчтэй тэмгүүд ингээд бүгднийх нь хүүхдүүд ихээс олон хөх талчин штэй. Тэмгүүд ээж та одоо нэг нь хүүхдээ авчид өгч юм бол одоо би авчид өгөх гэхээр ээжиг ядраач гаад наа Ата нэг та ээж ихрээс ядрахаа болио энэ төргээ санал гаргаад ихс нэртэ. Одоо ер нь ээж ингээд амраг мамраг гэдэг юм. Ээж өөр амар тартай. За би бас амармаар байна. Өөртөө цаг гаргамаар байна энэ төргээ. За окей гэдэг бүгдөө хүүхэд ээжэд цаг цаа гаргаад гэсэн. Бүгд өөрөөр төөхтэй хариуцсан. Тэмүүд ээж ганцаардаа санаад байгаа юм. Тэгээ санахаас гадна ингээд хэсэг хугацаа өнгөрсний дараа хүүхдүүд төртлөө эмээ дээр очих нэг юм дуртай биш нөгөө дуртай биш энэ жоохон нөгөө жоохон эмээд уулцах гоодчлаар гэрэмшээд Тэгэхээр нөгөө улам ингэж нөгөө холбоо харилцаа ингэж хөндөрөх гээд байгаа юм шиг. Одоо жишээлбэл манай хүүхэд эмээ дээрээ очингоо манай хичээ хүүхдүүдтэй уулздаг ч юм уу тий. Ингээд хоорондоо уялдаад ойр байх ёстой байтал
уулзалтаа хонгод ингээ үеилүүдээ сайн ингээд ойртож хөхгүй ч юм уу. Тэгэнгүүт ингээ тамрах тусам ингээ хоорондоо баг би ингээ нэг сайн мэдгүй ингээ баг уулзчихснаас цаашгүй өдрөлчихвэл би тэрнээс амар айгаал. Би нөөр бас нөө манай үеилүүд бас тийм ойр биш хүмүүсээ хэлэх байдаг юм юу талаас. Тэнгүүд ингээ уулны айл ингээл хүмүүсээ хэлэхээр ингээ хамаатнуудаар амар гоё бие юм таа ингээл байд. Тэнгүүд би ингээл үеилүүдтэй хамтаа ихтэй нөө багтаа ингээ тийм баян ойр байгаагүй ч жоох ингээл сайн баяртай чаатаа бичээл ч юм тийм. Яг бүр амар Яг үнэн тийм нэг гэр бүлүүдийн соёлын одоо гэр байгуулгын соёл гэж байдаг шиг гэр бүл болгоны нэг юм тогтцсон соёл гэж бас байдаг байхгүй юу? Нэг өөр өөр тийм. Жишээ нь одоо манайхан бол хамаатан санаа их цуглах дуртай. Нэгний дэх очно, байгны нэг ангил одоо хөө хаа яаж нээж ийн гэдэг ч юм уу тийм. Тийм бол одоо манай хүний талх дээр бол ингээл баярын ууяр дээр бусдаар бол нэг тэгэж яах дээр одоо нэг нэгний хараа очиж өчргөө одоо хүндрэл өчрүүл чинь гэдэг ч юм уу ингээл тийм нэг юм өөр өөр одоо соёлын юм аа гэдэггүй тэр тал дээр чи битээр бас аханда нэг гэрлээд удааг багтайг санал зөрөлдөг гэсэн. Би болохоор хэнийгээ чирэл авчих гэдэг нь надаа үгүй яах гэдэг юм бэ айн тэндэл байж байна. Яг тийм яа гэдэг юм бэ гэхдээ хүмүүс чинь ингээд олон жил хамт байхаараа аа ингээд нэг уучраа олоод те ойлгоод ялгааг нь ойлгоод. Тийм тэгэл яг хаа одоо тэгэнгүүт чи манай би чин дараа 3 хэрэгтэй дүүтэй хамгийн том дүү маань одоо 2 хүүхэдтэй болчихж байгаа. Тэгээ одоо ингээд дүүнэр араараас ингээд бас ихнэрүүд авчихвэ шүү дээ. Тэгээд бас миний зарчим одоо яг би нөхрийнхэн талын тэр нөгөө гэр бүлийн тэр уур амьсгалтаас айгүй дуртай. Айгүй гоё биби нэгэ гэсэн те төшөж тулдаг тийм юутай. Тэнгүүд одоо би бол хүүхдээ үеэлүүдтэй амар ойр байлгамаар байгаа хгүй. Тэнгүүд мэдээж одоо нөгөө ээжийн төрсөн өдөр чи тийм миний төрсөн өдөр чи тийм одоо хүүхдүүдийн өөрсдийн төрсөн өдөр чи тийм боломж нөгөө тэмдэглэлт өдрүүдийг би аль болох олон болгодог байхгүй юу? Одоо нөгөө үржүүлээд тэгээ олон болгоо тэнгүүд ингээл үй үй уулзах шанс гаргаал те. Яг л зэрэг чи би өөрөө зохион байгуулсан шүү дээ. Эгч нь ухраас миний үеиг бол миний дүүнэр бүгд үлэн амархан юм чинь. Тэгэл ээж захиалга өгөө. За ээж тэдэнд очино гэхэд дүүнэрт за тэнцээ очино ээж тийм юм бэлдээрэ гээл ингээд нэг хуваалт хийгээл. Тэгэл аваал очиод үеэлүүдтэй буюу дүүнэртэйгээ манайх уулзах жишээ нэ тэ. Энэ мэдчлэн юмнууд ер нь баян хийж ах хэрэгтэй гэж би бодлоо. Аль болох үеэлүүдтэйгээ ойр татан байх тусмаа хүүхдүүд чинь нэг түшиг тулгуур би бинийгэ гэсэн нэг юм сэтгэл айгуу чухал юм байлээ гэж. Хожимнос том болсон хани ч гэсэн нэг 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 тий. Нэг нэгэ хамгаалж хайрладаг тий. Одоо манай үеэлүүд бид нар яг тийм ахгүй. Ингээд манай охин дүү тэгэл одоо манай хоёр үеэл би дөрвч яг ингээд багасаа ингээд нэг орчинд ингээд тоглож өсөөд нэг нэгийг хамт ингээд байж байгаа л одоо ингээд тий. Тэр нэг ирээд өнөө үед чинь зөндөө тийм болсон. Тэгэл одоо ингээд эргэл харахаар жишээ нь манай үеэл бид нар бол нэг нэг айгуун гэдэг дэмждэг. Бас айгуун нэг нэг айл болох ингээд тий нэг нэгэндээ айгуу юм өөр юм шиг тэгэл за яаж ин тэр нь болж ажил нь яаж ин тэрэн дээр яаж туслах уу ингэхүү эсвэл бол би энд ажиггүй юу гэл ингээд тий. Ер нь бол ямар нэгэн хэлбэр юм айгуу ойр болчихдг юм бил. Тэр их зүгээр их зүв ер нь бол тий. Ястал хүүхдүүдэд нэр жаргалын орон байсан. Жаргалын орон байсан. Тэгээ манайдэр чи нөгөө заавал хонохгүйгээр те зүгээр шууд ирээл хүүхдүүдэд тавсуулаад гой хоол идээл. Тэгээ ноотод ойрхон болохоор тийм шүү дээ. Тэр нь бас айгүй зүгээр. Тийм заавал хоноод ингэхгүйгээр. Тийм агаард гой хүүхдүүдэд тавсуулчаад байсан ч дээ. Тийм замстай гой хэлсэн байгаа биз? Харин тийм. Гэр бүлүүд бас хоорондоо айгүй манайдэр ирж нөгөө Тинтэн цохож хоорондоо айгуугаа өрсөлдөв. Аа. Тандаг тандгуу хамаагүй ингээл нийлээл баг бол цуваагдал. Тэгэл тон жижиггүй арилдаад нөгөө хийтэл нөгөө гэрүүлэрээ дийлчгээл. Аа. Хилцэг гэрүүл олчихгүй бол үзэл айгуугаа ирэх болно. Стад гэрүүлээ ирсэн. Стад маргаангүй гэр бүл юм байна. Тийч. Стад маргаангүй. Бүр ингээд олон найзуудаараа ирдэг нэг сайхан. Яг байна. Ирээ тээ. Хамтдаа том гоё гоё. Оохоо. Эний чи харин жиг эмор хийсэн баг. Чигэл бороо ороод энд ингээд эмор бол. Тий. Кофе уусан гэж хэлэв. Тэгээд томсхын хараад. Тэгээд хүүхдүүдээ томсхын. Тийм үү. Нэвтрүүлэг мэн одоо яг өндөрлөх тийш хандж байгаа. Гадааш нилийн бүргийн олчлоо тий. За төгсгөлийн нэг асуулт. Нэг асуулт асуугаа. Тэгээд аа за тэгвэл би төгсөглийн тий. За даарч байгаа учраас маш товчхан хариулаа явуучи тий. Товчхан асуугаад товчхан хариулаа явуучи. Энэ маш чухал асуулт. Эн дээр би бас нилэн сайн битүүр бас энэ дээр бас ирэл хайгуул яваад байгаа. Одоо нэгэн тал бид нэр Монгол хүн болж төрсөн. Монголч нь юугаараа бусдаас ялгаатай мэдээж энэ хил соёл бидэрт маш бусад орноос ялгагдах маш олон зүйлсүүд байгаа тий. Тэгэхээр суурьшмэл соёл руу бид нэгж шингэх тусам энэ нүүдлийн соёл, энэ ахын соёл, энэ бүгдөө бид нар яаж менеж хийж тий энэ ахын соёлдоо
дуусгаж оруулж ирэх вэ? Одоо бит хоёрын юу болохоор ингээд нөгөө нэг хатгалаад идэг баяраар л гаргаж ирдэг мөнгө аяга бит хоёр одоо хэрэглээнд оруулж ирж байгаа байхгүй. Өмнө нь бол тийм өмнө нь бол энэ мөнгө аягыг чинь үгүй цагаан сараар наадмаар л уудаг аяг гэж ойлгодог бидний багт бол тийж ойлголт байдаг байлаа. Одоо тэгэхээр ингээд энэ хүүхд эн чинь манай Монгол аяг чи Монгол хүн уучраас өөр юм гэсэн бас аягтай шүү дээ гэдэг юм одоо мөнхөөс дагнаад ойлгохын тулд ингээд өдр болгоо цай ууж ингээд тэгэхээр энэ мэтлэн бидний нэг өөрсдийн Монгол гэсэн юм аа эн юмда яаж та нарын бодлоор шингээх вэ? Та нар маань бас яаж шингээж оруулж ойлгуулж байна? Манай гэр бүлийн хувьд бол нөгөө хүүхдүүдийн тоглоомыг одоо чинь шагаагаар тоглоулах ч юм уу тий. Тэгээ нөгөө хүүхд тахтай тоглоддаг байсан. Тэр ташуур нэ тэр тиймэрхүү юмар л тоглоомоор нь дамжуулж ядч хүүхдүүдтэй сургаж өглөөлэй гэж боддог та. Миний бодлоор бол бид нар ингээд яг хоёр талаар харагдаж байгаа юм. Нэг нь болохоор ингээд нэг яг ахуй талаасаа бол жишээ нь нүүлчин соёл иргэншил гэдэг чинь их тийм сонирхолтой өөр юм гисэн зан үйл нэг юм өвдөнгөө нэг юм завгүй үйл өдөр тутмын амьдрал нь их сонирхолтой шүү дээ. Агүй өглөө үүрээр эхлээл тэгэл шүнэл дуусчихэд ингээл хийгээл. Тэгэхээр тэр зан үйл гэдэг талаасаа яг ингээд суурин соёл иргэншлэр хадгалаа гэхээр бас хэцүү. Жишээ нь одоо морь мал тэнд байхгүй учраас тий. Тэгэхээр одоо магадгүй зүгээр зан үйл талаасаа бид нар их юмнуудаа хадгалж үлдэе гэж байвал энэ тэмдэглэлд баяруудаасаа гадна дахиад одоо энэ зуны дэлгэр сайхан цагаар болон бусад үед ер нь өөр нэгснийг мал ажхуйтай байдаг ч юм уу те тодорхой юм заавал нэг юм мянгад малчин шиг байх гэдэг албаахгүй шүү дээ. Одоо бид нар ингээд нэг лагер гээл явдаг шиг тэр лагер магадгүй шиг их тийм гоё хөдөө газар өөр ин таван хантаа гэрте магадгүй тэндээ мал сүрэгтэй ингээд нэг тодорхой хэмжээний юм байдаг байвал тэр чинь сагун талаасаа сүм хүн амтан цалинжуулаад бас зүгээр байдаг байхгүй те. А гэр ахуй талаасаа бол нөгөө эдэл хэрэглэл гэдэг талаасаа түрүүний би төвшөөдөө бол санал нэг одоо навдар гэдэг ч юм уу. А дээрэс энэ одоо бидний мөнгө аягч бол эрүүл мэндийн талаас бол маш чухал ач холбогдолтой одоо мөнгө зис гэдэг чинь ингээд тэр талаасаа бодохоор бол бид нар эдлэл хэрэглэл тал дээр ирсэн Монгол ахуйга гээхгүйгээр бас оруулж тэргээ хадгалж яаж бас болох байх гэж бодоод байна. Яг жишээл одоо байрныхаа засвар интерьер хийхтэй гэсэн сүлээд би нэг харгад нар зарим айлууд л ингээд тооноо ингээд гэрэл дээрээ хийцэн гэж байж ах шиг тий амжуур нэг хийцэн эсвэл бол одоо тэр авдра нөгөө юуны тавиур болоод зург сүлээд бол энэ бүр ингээд тэгж хийдэг болсон байл шээ ингээд хөгжүүлээд тий. Тэгэхээр гихмичлэнгээр ингээл одоо нэг уламж шинчлэгийг л хослуулах маягаар л авч явах чил хичээ хэрэгтэй байх л гэж бодож байна тийм. Мэдээж огт орхиж болохгүй. Бас шин цаг үеийнхээ юмнаас хосорж болохгүй. Тэмчрээс ингээд аль альнийг хадгалаад аваад яг үнэн. Тэгээ нөгөө хүүхдээг болохоор аюух ийш тийш хөдөө авч явах нь амар чухал зүйл. Тийм. Монгол ахуйтайгаар танилцуулж. Ингээд амдаг өлгий авч явахад амд морь унаас урчиж байгаа байхгүй. Тэгээ миний амар том зориг тэр байсан. Уг нь бол хүүдээ морь унд сургаан ганцаараа тэр морон дээр мордоод ингээд нэг хэдэн километр явж сураасаа гэж бодчихсон. Тэгээ тэрийгээ сурсан. Тэнгүүд одоо эн чинь эргээд магадгүй эн чинь Монгол хүн чинь морь унд юм байна тий. За морийг энэ талаас нь суудаг, энэ талаас нь буудаг, ингээд тэгдэг гэдэг ингээд нөгөө цулбур юу н хаана инээд гэдэг юм уу маа мэддэг болон гэж. Тэгээ морныхоо эдэл хэрэглэлийг чинь Монгол хүний шинж байна да тий. Тэнгүүд чинь а энэ мэдчлэн ямиг одоо тэгэл одоо ээжийнхээ ачаар л мэдэж авч байгаа юм л та. Тэгээ манай ээж өөрөө ингээд одоо 21 аймгаар тэр чигт нь аялаа дуусчихж байгаа хгүй 10 жилийн төлөвлөгөө гаргаад 10 жилд 21 аймгаар бүтэн аялаад манай баг дууг аваад тэгээ баг дуу одоо 10-аас биш 9-өөс очлоо хойш ингээд яваад тэгээ одоо манай баг дуу чинь бас насанд баг насанд хүрлээ л дээ. Тэнгүүд ингээд баг дуу бол өөрөнгө гэсэн имэйлтэй, өөрөнгө гэсэн мөнгө аяхтай, хит тутахтай, ийм хаал хэрэгслийн нөгөө савхын юм юм аяны юмнуудтай. Тэнгүүд чинь эргээд яг энийгээ нөгөө оо ахыгаа хараад манай хүүч чинь сурж байгаа чинь тий. Тэнгүүд ингээд бид юу хөдөө явах буюу энэ нөгөө соёл хэрэгслийн энэ юмнуудаа нүүдлийн соёл хэрэгслийн гэдэг юмнуудаа бас өвлүүлэх гэдэг ямыг аав ээж нь бас дагуулж хамт явж үзүүлэх хэрэгтэй юм байна гэж ойлгосон. Ер нь бид нар өөрсдөө хэрэглээндээ ч юм уу нэвтрүүлж ээж. Бид нар өөрсдөө тэр соёлоо хадгалж ээж. Хүүхдүүд манд дагаал тэр юм. Сэнгэх ёстой гэж ойлгол авчихсан тийм. Тавчхан доо. Тавчхан доо. За, юм нэг болцсон. За, ингээд өнөөдрийнхөө Big Big Family-г өндөрлөе. За, тэгээд өнөөдрийн бидний Big Big Family-г энэ үртэл 2 дугаар хамтдаа үтсэн хүмүүст та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэн маань бас бидэнтэй санал нэгдэж байгаа бол бас бидний дутуу орхисон ч юм уу. Эсвэл бол нэрийн энэ дээр нэг ингэ хэлчихсэн гэсэн өөрөө үзэл бодлын коммент хэсэгт бичиж үлдээгээрэй гэдгийг хэлмээр байна. За дараагийн Big Big Family-гээр уулзъя. Баяр та. Баяр та. Баяр та.